За энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд өнгөрсөн 7 хоногт юу болсон талаар тоомлдог. Юу болов цуурлын маань ээлж дугаар хурж байна. Хүлээ авч үзнэ үү. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногт биткойны ханш нэлийн огцон уналтыг үзүүллээ. За энэ дээр бол дахиад өнөөх нөгөө хиттийн асуудлаас боллоо. За хиттийн Evergrande буюу үд хөдлөх хөрөнгийн маш том компани бараг 2 дугаар чигсдэг энэ компани төлбөрөө төлөх чадвар нь бол маш багассан. За энэс эхлээд бол нэлийн том хямрал болох одоо үүдэлтэй байсан боловч за хиттийн засгийн газраас энэ хүү компаниг бол аврахаар болж байна. За энэ мэдээллээс өмнө бол Evergrande-ийн хувьцаа асуудал бол нэлийн том өрнөх нь гээд биткойны ханш болон за бусад крипто валютуудын ханшд бол огцон уналтыг бол үзүүлсэн. 2 хоногийн дараа бол нэлийн докторчод дээсө өгсч байсан боловч дахиад хятад дотоодын бүх одоо крипто валютын гүйлгээг illegal буюу хууль бус хэмээн зарлалаа. За тэгэхээр бол крипто валют болон нэг бол хэдт бол дахиад байна буюу одоо хязгаарлаж байна. За тэгэхээр жил болгон бол ингэж ярьдаг. За өмнө нь бол бид ингээд тийм асуудал ингээд дууслаа гэж бодсон боловч дахиад одоо хэдтийн асуудал бол өрнж байна. За тэгэхээр энэ хүү жил болгоны хэдт хязгаарлалаа, өнгөрсөн жил хязгаарлалаа, өмнө жил хязгаарлалаа гэдэг мэдсээр үжиж. За энэ хүү мэдээлэлд бол бид нэлийн метрик хിവэрэ байна. За ингээд энэ хүү хоёр том хэдтийн том асуудлаас болоод биткойны ханш бол нэлийн огцон унсан. За ингээд баг 39 л орхно гэж харсан боловч 40 дээр нэлийн зогсоод. За ингээд өнөөдрийн байдлаар бол одоо 42 43 дээр буцаад хэвэн байдалтай эргээд орж байна. За тэгэхээр дараагийн мэдээлэл бол Twitter компанитай холбоотой байлаа. Бид өмнө нь Twitter компани өөрийн TipJar Bitcoin дээр суурилсан ханд буюу өөрийнхөө дагдаг инфлюенсерүүдэд зориулсан хандвийн үйлчлэгийг бол нээнэ гэж хэлж байсан. За энэхүү үйлчлэгийг бол нөхөр болж байгаагаа туршилтаа хийгээд ихсэн гэдгийг бол мэдгдлээ. За энэхүү мэдээлэл нь бол нэгэн бас Bitcoin-ийн өсөлтөнд бол За тэгэхээр хэрвээ та бүхэн ямар нэгэн инфлюенсерийг дагдаг бол өөрийнхөө одоо тэрхүү инфлюенсертэй биткойнер дамжуулан хандиг өгөх боломжтой болж байгаа юм байна. За ингээд дараагийн мэдээлэл бол Cardano байлаа. За Cardano DApps буюу Store өөрийнхөө дэлгүүрийг нээлээ. За тэгэхээр Cardano сүлжээ дээр суурилсан өөрийнхөө аппликейшнүүдээ энэ DApp Store дээр бол байрлуулах боломжтой. Мөн худалдаалах эсвэл олон нийтэд хүргэх боломжтой гэдгийг бол мэдээллээ. За энэхүү мэдээлэл энэхүү Store маань Cardano-гийн ханшид нэлийн том нөлөө үзүүллээ. За тэгвэл дараагийн мэдээлэл нь бол Snoop Dogg байлаа. Snoop Dogg гэдэг бидний сайн мэддэг Америкийн рэпер маань Sandbox буюу крипто тоглоом байдаг. Virtual тоглоом дээр өөрийнхөө Snoop Mansion буюу Snoop-ийн өөрийнх нь одоо тэр ордон байрлуулсан байгаа. За энэ дээр дахин давтагдчихгүй. Snoop Dogg-ийн NFT-г бол хүмүүс худалдаж авах боломжтой гэдгийг бол мэдээллээ. За тэгэхээр бол маш олон алдартангууд бол NFT энэхүү зах зээл рүү орж байгаа нь бол явцын дунд сайн харж байна. За ингээд эдгээр болон бусад мэдээллүүдийг бол та бүхэн манай хувьцаа цэгийн менэс болон манай Facebook-ээс авах боломжтой. Манай онлайн сургалтууд байгаа. Bitcoin-ийг, Binance дээр хэрхэн арилж хийх вэ? Сургалт 1-ийг, хөрөнгийн зах зээлийн мэдээллийн сургалт, за мөн сая шинээр гарсан өрхийн төсөв өөрийн орлого зарлагаа хэрхэн бүртгэх вэ гэдэг өрхийн төсвийн шинэхэн сургалтуудыг бол та бүхэн манай хувьцаа цэгийн мен хаягаар орж худалдаж авч бидний дэмжих боломжтой. За ингээд дараагийн 7 хоногийн юу болов цуурл хүртэл төр баяртай анхаарал тавьсанд баярлалаа.